Манай дүү бид хоёрын гүзэл 1 30. За, өнөөдөр бол бид хоёрт ингээд TikTok дээр тренд бол та нар угаасаа хараад мэдчих байх тий. Би ингээд баахан ус үзэн ингээд тавьсан байгаа. Мишель их үзээд болохоор утас дээр нь гарч ирж болно. Нэг бол угаасаа тренд болж байгаа. За би ингээд хашгирна. Шүдэг шүү. За. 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 За, би аваач. Алдсангүй юу? Алдаагүй. Би. Алдаагүй. Одоо минь. Алдсан. Аа? Мм. Тэр сонссон. Энийг үү? Би энд яг үгсэнтэй манайхаа үгсэнтэй. За, би энийг. За. Энэ ус бараг. Би сайн ингэж гурав. Нөгөө шүүл. Тэгээд маргааш гоё бичлэг оруулах юм манайхаа. Маргааш 100 болж байгаа болохоор бид хоёр бүр амар идэвхтэй бичлэгээ оруулаа. Амар идэвхтэй бичлэг хийх болохоор та нар бид хоёр хамт байгаарай гэж хүсмээр байна. Тэгээ бас лайк болон subscribe дараарай. Коммент бичээрэй. Манайхаа би одоо нэг гоё юм зохиож байгаа шүү. За, одоо ингээд та нар эхлээд sub аа дарна. Дараа нь лайкаа дарна. Тэнгүүтээ хонхоо асаана за юу. Тэгээд дараа нь коммент дээр одоо Roblox-ийнхоо username-ийг бичнэ. Тэгээд ялсанд нь би за яг нэг нөө Grow a Garden-гийн зөгийг өгье. Эндээ нэрийг чи сонгон за юу. За. Энэ дотор бол бид хоёрын бичлэгийн одоо төлөвлөгөөнүүд байгаа. Мишелийн өрөөнд байгаа. Гэхдээ бол би та нарт хэлэхгүй. Эс биш үү? За, тэгээд ивент байгуулж байгаа шүү. За, баяртай манайхаан. Баяртай. Баяр. Тусч. Баяртай. Баяртай..